Үзэгч та бүдээх орой амгалан гайлтгая. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 1000 гаригийн дугаарыг бүлээн авч үзсэн үү. Дорногов аймагт баригдаж байгаа газрын тос боловсруулах үйлдвэр жилд 1.5 сая тонн түүхий тос боловсруулж 1.3 сая тонн шатхуун үйлдвэрлэнэ. Боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлын хэвийн үргэлжилж байгаа. 2025 онд үйлдвэр ашиглалтанд орж дотоодын шатхууны 80% хангана. Манай улсад хийгдэж байгаа хамгийн том бүтээн байгуулалтын ажлын явцын тухай мэдээллийг улсын хурлын үйлдвэржилтийн байнгын хорооны хурлаанаар сонсож бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх тогтоолын төслийг баталсан байна. Газрын тос боловсруулах үйлдвэр ашиглалтанд орсноор нийт бүтээгдэхүүний 60% дизель төш, үлдснэ нь А95 автобензин, шингэрүүлсэн шатдаг хий онгоцны төш явах юм байна. Нэгж бүтээгдэхүүний үнэ өртгийн хувьд ижил төрлийн бүтээгдэхүүнээс 25% хямд байх тооцооллыг гаргасан байна. Яг хөрстөн дээр ажил дээр буухаар, яаман дээр буухаар ажлууд бол бас явахгүй байна. Та бүхнийг бол ойлгож байгаа. Мэдээж одоо ажлын засгийн газар ажлыг сурлаж байгаа бах, асуудал хариулсан компани ажлаа хийгээд явж байгаа бах. А гэтэл цаан ч төрөөс үзүүлэх ёстой тэр дэмжлэг зохиох ёстой тэр шийдвэр чинь гарахгүй байна. Яг энэ одоо ажлын газрын тосны үйлдвэрийн одоо хариуцсан энэ үйлдвэрийнхэн бол бас өөрсдөө хүч чадал нь дутж байгаа юмнууд байна. Эрх мэдэл нь дутж байгаа зүйлүүд байна. Энд тэнд сайд арга нар дээр очихоор хүлээж авдаггүй асуудлууд байна. Цаг өгдөггүй асуудал байна. Хэдэн сар жилээр хүлээлгдэг асуудал байна. Ийм байдлаар иймэрхүү томоохон стратегийн төсөл өдрүүд итгээл энгийн өдөр тутмын ажлууд дээр гацж байгаа, орхиж байгаа асуудлууд байгаа. Одоо газрын тосыг 100% гэж бодвол ер нь яг хэдэн хувийг нь бүтээгдэхүүн болгож саяны тэр нэрлсэн 95 шингэрүүлсэн төлөв, шонгосны төлөв, мазут, битум гэдэг энэ бүтээгдэхүүнүүд хэдэн хувийг нь ашиглаж юм бүтээгдэхүүнүүд гээх бүх түүхээд бүгдийг нь ашиглаж чадж байгаа юу? Автобензин бид зөвхөн 95 октантайг үйлдвэрлэнэ. За 92 октантайгаас бол татгалцсан. Бас бид нэр дахиад хэдэн жилийн дараа орох юм шиг сайжирч явах хэрэгтэй. 98 октантай бензиныг бол татгалцсан. Яг тэгэхээр зах зээлийн 1% эзэлдэг хэрнээ. Одоо үйлдвэрлэхэд төвөгшл өндөртэй байсан. За экспортод бол одоогоор бүтээгдэхүүн гарга нэг тооцоол байхгүй. Бид өөрсдийнхөө бас зах зээлийн 100% хангах чадахгүй шүү дээ. Ер нь дизель төлш автобензиний нэг 80-80% бол хангахаар бол ажиллаж байгаа. Бүтээн байгуулалтын ажил дотоодын компаниудыг оролцуулах саналтай байгаагаа байнгын хорооны гишүүд онцолж байсан юм. Харин ажлын хэсгээс ерөнхийлөгчд хүсэл тавьж энэ харьцааг 55-45 болгон дахин өөрчлөх санал тавьсан байна. Ингэснээр Монгол компаниудын оролцоо өснө. Гадаад харилцааны яам энэ чиглэлд ажиллаж байгаа гэсэн тайлбарыг ажлын хэсгээс өглөө. Дэлхийд дахинд цар дахал хөлийн хориг түгээлтийн асуудлаас шалтгаалж эрчим хүчний салбар олон сорилттой тулгарч байна. Тухайлбал өмнөд хөршийн 20 гаруй муж эрчим хүчээ хязгаарлаж Англи улсад шатхууны үнэ сүүлийн 8 жилийн туршдах дээд түвшинд хүрсэн байна. Саяхан болсон шатхууны хомсдол ганц манайд ч биш, дэлхийн хэд хэдэн орнд үсчээ. Хасаагүй бараа бүтээгдэхүүний нийлүүлэлтийн сүлжээ доголдож эрэлт нэмэгдсэн. Эрчим хүч шатхуун пластикийн түүхийн хомсдол үүсгэд нөлөөлвөө. Жишээ нь Их Британь шатхууны хомсдол үүсэж, үнэ нь 8 жилийн дээд түвшинд хүрч, манайхтай адил урт очор дараалалд эргэдэн зогсож байна. Мөн түүхийн үнийн өсөлт, цахилгаан эрчим хүчний хомсдол нь дэлхийн 2 дахь том эдийн засаг болох өмнөд хөршөд дарамт учруулж байна. Бүгд найрамдах хятад ард улсад нүүрсний үн 145 ам.доллараас 235 төрч, багадаа 20 мөж, бүс нутгийн хэмжээнд цахилгаан эрчим хүчний хэрэглээгээ танахад хүрсэн байна. Нийлүүлэлтийн шинч чанартай хомсдол нөгөө талаасаа энэ нь бол эрэлттэй шүү толботой. Эрэлт бол зөвхөн одоо шатхуун, газ, эрчим хүчтэй биш, бас одоо үл хөдлөх хөрөнгө гэх ингээд ковидтэй холбоотойгоор маш олон салбарт бол энэ нэжиглэгдэж байгаа. Тэгээд үйлдвэрлэгчдийн менежерүүдийн индекс гэж байдаг. Энэ индекс нь бол сүүлийн 3 сарын хугацаанд бол ингээд унж байгаа байдлаар чиглэж байгаа. За эрчим хүчний доголдолтой хамаархаас гадна бас ямар хүчин зүйлүүдтэй хамарч байна гэхээр дэлхийд аяар явагдж байгаа энэ дельта хөвлөрийн давалгаантай бас холбогдож байна. Энэ давалгаатай холбоотойгоор худалдаа хамгаалтуудыг хязгаарлах тийм дүр зүрэг зарим улсууд дулаа ажиглав. Хятадын эрчим хүчний салбар хүрэн үрснээс сэргэгт эрчим хүч рүү шилжихээр сэхиж байна. 2030 оноос өмнөд Хятадын нүүрс үрэгчийн үйлдвэрлэлийг 35% бууруулах төлөвлөгөөг танилцуулж, цахилгаан станцуудыг хязгаарлах шийдвэрт хүрсэн. Гэвч нүүрс нийлүүлэлтийн асуудал, цаг уурын хүндрэл, цар тахлаас шалтгаалan цаг минутаар өснө нэмэгдэх эрэлт хэрэгцээ шинж урмуудыг биелүүлэхэд
тэг болж байна. Өмнө төрш нүүрсний импортын сувга нэмэгдүүлж, Оросын холбооны улс болон манайхаас авах нүүрсний хэмжээгээ нэмэх шаардлагатай зарим хэвлэлд онцолсон байна. Олон улсад төр шатхууны нийлүүлэлт огцон буурхад, цар тахлын дараах үйлдвэрлэлийн сэргэлт, ажиллах хүчний дутагдал, тээврийн доголдол зэрэг олон хүчин зүйл нөлөөлжээ. Өөрөөр хэлбэл цар тахал хөгжиж буй манайх шиг улсаас эхлээд дэлхийд эдийн засгаар цойлдог томоохон гүрнүүдийн хүртэл дарамтлах төрөв. Төр шатхууны хомсдол тээврийн зардлын нөлөөгөөр бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, инфляцич дэлхийд хэн дэрчимжиж, нийлүүлэлтийн шанартай өсөлт төв банк засгийн газруудын толгой өвчин болжээ. Онцгой айлын албаа гал унтраах машины парк шинжилгээ хийлээ. Бүгд найрамдах Францусын засгийн газраас хэрэгжүүлж байгаа онцгой айлын албыг чадвархжуулах төслийн хүрээнд тусгай зохицуулалтын гал унтраах 21 автомашин хүлээлгэн өглөө. Тусгай гал түмөр унтрах автомашиныг нийслэл болон орон нутгийн гал унтрах ангиудад хуваарлал өглөө. Гал унтраах автомашиныг манай орны цагаагаар энэ нөхцөл тохируулан хийжээ. Усны их ус буюу 12 метр хүртэл гүнээс өөрөө энэ машин маань одоо усаа шууд сорно. А ус соролт, шахалт, гал унтраах үйл ажиллагааг бол нэг зэрэг одоо зохион байгуулах юм үндсэн боломжоор хангагдсан юм автомашин байж байгаа. 5 жилийн хугацаанд их хурл засгийн газрын зүгээс онцгой байдлын байгууллагыг бэхжүүлэх чадваржуулах хүрээнд гадны улс орнуудын засгийн газрын хөнгөлөлтөө зөвлөлийн хүрээнд автомашин техник тоног төхөөрөмжийн төслүүдийг одоо хэрэгжүүлж байна. Энэ бол одоо эдгээр техник хэрэглэгчдэр манад одоо нийлүүлэгчдэр манай одоо техник тоног төхөөрөмжийн чадвах 55-аас нэг 70% хүрнэ гэсэн уучлалт тооцоолол бол гарсан. Тусгай зориултаа автомашины нийт өртөг 14.9 сая евро юм байна. Засгийн газрын зүгээс онцгой байдлын албаны чадвахыг сайжруулах мөн бэлэн байдлыг хангах зорилгоор үе шаттай техник технологиудыг шинжилж байна. 42 автомашин 4 нэстэг дэрэг орж ирж байгаа. 42 автомашины 21 нь өнөөдөр байна. Нэстэг дэргүүд нэхнээсээ орж ирсэн. Хамгийн гол нь одоо энэ хөдөө орон нутаг ялангуяа манайх шиг одоо аслагдсан аймаг орон нутгуудад аврах ажиллагааг цаг алдаггүй явуулахад агаарын ажиллагаа эрен хайх энэ ажиллагаа явуулах шаардлагатай. Тийм учраас энэ агаарын нисэх ангийг байгуулж эрен хайх аврах ажиллагааг явуулах юм багийг бэлдэж байгаа. Энэ арга хэмжээ бол Монгол Франц хоёр улсын мэрэгжлийн болон төрийн байгууллагууд хоорондын сүүлийн хэдэн жилийн туршид яриа хэлцээр явуулж бэлдэж ирсэн томоохон төслийн хэрэгжилтийн илэрхийлэл юм аа. Түүнчлэн ирээдүйд хэрэгжих олон төслийн эхлэл болж байна. Энэ галын машинуудыг Монгол улсын онцгой хэрэгцээ болон бүхий шаардлагад нийцүүлж Франц улсад үйлдвэрлэсэн юм аа. Төслийн хүрээнд зөвхөн техник хэрэгсэл нийлүүлэхээс гадна Францын онцгой албанаас сургагч багш нар ирж сургалт явуулах юм аа. Галын байгууллагаас оны эхний 9 сарын хугацаанд илрүүлсэн хэрэг зөрчлийн талаар мэдээллийг олон нийтэд танилцууллаа. Онгарсаар 776 зөрчил бүртгэгдэж 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгийн татвар нөхөн төлөвлөж 1.2 тэрбум төгрөгийн торгул шийтгэлийг оногдуулад байна. Баримт 1. Монгол улсын иргэн 2021 оны 8-р сарын 9-ний өдөр Өмнөд Африкаас улс хоорондын шуудан илгээмж ашиглан 1 кг мансууруулах бодис улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэхийг завцсан хэргийг илрүүлсэн байна. Баримт 2. Монгол улсад үйлдвэрлэв татгалтай хулан 21 гар утсыг хилээр импортлохдоо гар утсны сэлбэг хэрэгсэл гэж худал мэдүүлсэн зөрчлийг илрүүлжээ. Тухайн этгээд нийтдээ 175.9 сая төгрөгийн татвараас зайлсхийсэн урьдчилсан байдлаар тогтоогдод байна. Баримт 3. Бүгд найрамдах Солонгос улсаас ирсэн иргэн бидээ 5.9 кг алт үнэт эдлэлийг авч хил нэвтрэхээр завджээ. Тухайн иргэнд 15.5 сая төгрөгийн торгул ногдулж 30.9 сая төгрөгийн нөхөн төлбөр төлүүлсэн байна. Галийн байгууллагын хяналт шалгалтаар импортын бараа бүтээгдэхүүнтэй холбоотой энэ мэд 776 зөрчил илэрч 30 зөрчилд хэрэг бүртгэл нээжээ. Эдгээр зөрчлийн эдийн засгийн үнэлгээ нь 3.4 тэрбум төгрөг төрсөйг галийн ерөнхий газраас мэдээлж байна. 2017 оноос 2021 оны 10-р сарын байдлаар гар утастай холбоотой нийт 53 удаагийн зөрчил бүртгэгдсэн байдаг. За энэ 53 зөрчлөөс галийн болон бусад татвар төлхөөс зайлсхийсэн үйлдэл 45 байгаа. Эдгээр 45 зөрчилд гайлийн байгууллаас нийт 61.1 сая төгрөгийн торгууль ногдуулж 199.8 сая төгрөгийн татвар хураамжийг нөхөн төлөөсөн байдаг. Энэ онд хилийн хоргийг хэсэгчилж нээснээр иргэдийн гадагш гарах хөдөлгөөн нэмэгдсэн. Гэвч тухайн улсын гайлийн дүрмийг зөрчих хандлага их байгааг гайлийн байгууллагаас анхааруулж байлаа. Монголчуудын хамгийн түгээмэл зорчдог бүгд найрамдах Солонгос улсад энэ төрлийн зөрчил ихээр бүртгэгдэж байгаа учраас иргэдийг зорчих улсынхаа хууль дүрмийг сайтар мөрдхийг анхаарууллаа. Сумны асуудал байна. Одоо тэ санаата санаандгүй сумнууд их байна. Хэтийн талд яасан. Хэтийн талаас мэдээлэл авахад 46
хэр сумтай холбоотой бүсгэж шалгаж байгаа юм блэ. Тэгээ энэ нь бид бас судлаад үзэхэд бас нэг сум гэхээс өлү манайхны нэг утас нэг төлхөөрийн оосо тий хүзүүний зөөлт мүүл хийсэн байдаг штэ. Ийм тохиолдолч хэн сум гэж явчих тийм ээ. Тийм болго заавалч хүн сум биш гэдэг байлаа анзаарахгүй бол бас тухайн улсын хуулиар бас хатуу шийдэхдээ бас боломж бас байна шүү гэдэг л бас анхаарах хэрэгтэй. Жирийн үед гайлын байгууллага 2500-аас 4000 орчим зөрчил илрүүлж 10 гаруй тэрбум төгрөгийн торгул шийтгэл тавьдаг гэжээ. Цар тахлаас шалтгаалan хяналт шалгалтыг хязгаарласнаар зөрчил илрүүлэлт өмнөх жилүүдийнхээс буурсан үзүүлэлттэй байгааг гайлын байгууллагаас мэдээллээ. Өнөөдөр дэлхийн багш нарын өдрөө. Манай улсад багш мэрэгжилтнүүдийн дунд гендерийн харьцаа их байдаг. Өөрөөр хэлбэл энэ салбарт ажиллаж байгаа нийт багш нарын 2 орчим хувь нь эрэгтэй багш нар ажиллаж байдаг юм а. Улаанбаатар хотод гэхэд ердөө 10 дахь эрэгтэй цэцэрлэгийн багш ажиллаж байна. Тэдний нэг болох Отгонбатыг багш нарын баярын энэ өдөр бид хөтөлбөртөө онцоллоо. Тэрээр 10 жил цэцэрлэгт ажиллахдаа 3 удаа ахлах бүлэг хариуцж 60 гаруй хүүхдэд сургуулийн өмнөх боловсролыг олгосон байна. Хүүхдүүдтэй бүтэн өдрийг хамт өнгөрүүлэхэд инээлтэн, уйлалтэн, гомдон. Энэ болгонд өөр өөрөөр хүүхдүүдийн сэтгэл санаанд тохируулан харьцдаг. Ихэвчлэн найз нь мэт байдаг гэдгээ ярих энэ залуу бол Отгонбат. Тэрээр хан уул дүүргийн Монгол бэлэг оюун цэцэрлэгт багшилдаг. Хүүхдийг хайрлж, асархад эрэгтэй эмэгтэй багш гэж ялгаж харьцах нь өрөөсгөл гэдгийг тэрээр энэ ажлаараа баталж үлгэрлэж яваа. Хүүхдүүд сэтгэл хөөрөл ихтэй тоглох, инээлдэх үедээ зарим нь ааваа гэж дууддаг лээ. Хүүхэд бүр өөр өөр онцлогтой байгаа. Тэгэхээр суралцах олон одоо арга техник гэх юм уу олон аргаар одоо хүүхдүүдтэй ажиллахыг шаарддаг. Тэгэхээр одоо багш нар маань хүүхдүүдтэй одоо шинэлэг тийм содон зүйлийг зааж одоо бас хуучин арга байлаас жоохон салах цаг болсон байна. Тэхийн тулд багш нар үргэлж одоо суралцаж байх хэрэгтэй байна. Отгонбатын анги 20 хүүхэдтэй тэднийг өдөр бүр хооллож, хичээл зааж, амьдралын наад захын арга ухаанд сургана гэдэг амаргүй. Гэсэн ч Отгонбат багш нэг ч удаа шантарч байгаагүй гэдгээ ярьж байна. Цэцэрлэгт хүүхдийг хүлээж авахд эцэг эхчүүдийн хандлага харилцан адилгүй. Эрэгтэй багштай юм уу гэх хэргэлцсэн асуулттай тулгардаг. Зарим эцэг их хүүхдээ өгөхгүйгээд шууд өөр ангид өгөх тохиолдол нэг биш удаа гарч ирсэн. Гэвч 2-3 сар ажилласны дараа эцэг эхчүүдийн хандлага өөрчлөгддөг гэлээ. За, хоолыг сайн зажилж идэх нь бидэрт ямар хэрэгтэй вэ хүүхдүүдээ? Ирүүн сайн. Цэцэрлэгт ер нь одоо ахлах бэлтгэл ангид хүүхэд өөртөө үйлчлэх хөдөлмөртөл суралцдаг. Одоо ширээ засахад өдөр өдрөөр хүүхдүүд мань ээлжлээд жижүүр хийгээд тэгээд хүүхд найзуудынхаа идэх хоол цайны аягыг одоо бэлдэж өгч одоо жижүүрлдэг байгаа. Эхний аяг юу гэсэн? Тэгээд сүүл рүүгээ ер нь олол яг л ажлыг хувааж хийх одоо нөгөө нэг яг л цэцэрлэгийн багш ямар явах хэвээ бүх чанарыг мэдэрдэг бас нь тэгээд гар нээлж ажиллахад айгүй тийм тогтой тавтай байдаг болсон. Сургуулаа төгсөөд Сонгон Архан дүүргийн 101-р цэцэрлэгт 3 эрэгтэй багштай хамт ажиллаж байсан. Анх ажиллахад баг зэрэг эргэлзээ айдастай байжээ. Тэрээр 2 хүүхдтэй өрх гэрийн тэргүүн өдөржин бусдын хүүхдэд хүмүүжил олгох ажилдаа шамддаг. Харин бусад үед өрхийн тэргүүний ажиллаа зохицуулдаг байна. Манай улсад 20 орчим цэцэрлэгийн эрэгтэй багш бий. Багштай баярын мэнд хүргэе. Цар дахлын амаргүй үед шилдэг менежмент хэрэгжүүлж ажилласан нийслэлийн шилдэг сургууль цэцэрлэг тодорлоо. Төрийн болон төрийн бус өмчийн 20 сургууль 20 цэцэрлэгт нийтдээ 400 сая төгрөгийн урамшуулал олгосон байна. 2 жил орчим сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа бараг зогсонгүй байдалтай байсан. Гэхдээ энэ хугацаанд гар хөмхөж суулгүй, байр саваа янзалж, сургалтын тоног төхөөрөмжөө сайжруулж, хүүхдүүдэд тэгш сургах арга барил эрэлхийлсэн сургууль цэцэрлэгүүд өнөөдөр шилдэг болж байна. Сургуулийн маань одоо байгууллагын хэтийн төлөвлөгөө түүний хэрэгжилтээр мөн одоо хүүхэд хамгаалал хөгжлийн чиглэлээр хотын соёлыг одоо хэрэгжүүлэх чиглэлээр
мөн одоо хамран сургах тойрог эсэлтийн коэффициент төгсөлтийнхөө чанар үнэлэмжээр за цаашлах юм бол одоо эцэг их хамтын ажиллагаа хүүхдийн хөгжүүлэх чиглэлээр хийсэн ажлууд гэх мэтлэнгийн одоо олон төрлийн ажлуудаараа бид нэр одоо манлайлан оролцож чадлаа. За манай цэцэрлэгийн хувьд бол одоо хүүхдийн сурч хөгжих эрүүл аюулгүй орчинг одоо гадна татан талд одоо бүрдүүлж өгсөн. За мөн одоо 50 манай цэцэрлэг 57 багш ажилтнтай. За 57 багш ажилчны ажиллах ай тухтай нөхцөлийг бүрдүүлж мөн хүүхдүүдийнхээ одоо сурч хөгжих боломжийн одоо нөхцөл боломжийг бүрдүүлж өгсөн байгаа. Түүнчлэн 7-8 наадсаар анхудаа шилдэг багш ажилчдыг шалгаруулсан. Тодорхойлбол нийслэлийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгээс 18 багшийг бүтээлч багшаар шалгаруулж, тус бүр зөөврийн компьютерээр 47 багшийг оюуныг тэтгэгч багш, шилдэг сургалтын менежер, шилдэг арга зүйч, шилдэг нийгмийн ажилтан, зөвлөгч багшаар шалгаруулж, тус бүр 1 сая төгрөгийн урамшуулал олголоо. Нийслэлийн боловсролын газраас зөвлөлт баг гэж байгуулсан байгаа. Тэр зөвлөлт багийг бол бид нэр амжилттай ажилуулж одоо энэ хугацаанд бол одоо энэ зайны сургалтыг бол маш амжилттай ард нь гарч чадсан. Үүнд болохоор одоо зайны сургалт гэхэрэг хүүхдүүдийг одоо хэрхэн яаж татан оролцоох вэ? Орж ирж байгаа хүүхдүүдийг хэрхэн яаж идэвхтэй оролцоох вэ гэд нэлээд хүндрэлт асууд бид нэр тулгарсан байгаа. Энэ бодлоор бид нэр болохоор биенээсээ одоо туршлага суралцаж одоо хин л одоо суралцаж энэний үр дүнд одоо маш амжилттай ард нь гарч чадлаа гэж үзэж байгаа. Ер нь сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг бүхэл талаас нь шалгадаг. За тухайлах юм бол байгууллагын менежмент үйл ажиллагаа суралцагч хүүхэд багчуудын сурлагын одоо ахиц амжилт багш нарыгаа хөгжүүлсэн байдал хүүхдийн эрх хөгжил хамгаалал аюулгүй байдал гэд ер нь бүхэл талаас нь дүгнж үзээд одоо нийслэлийн тэргүүний 20 сургууль 20 цэцэрлэгийг шалгаруулдаг. Шилдэг сургууль цэцэрлэгийг шалгаруулахдаа төрийн болон хувийн өмчөөр нь ялгарлгүйгээр өрсөлдөх тэгш боломжийг олгожээ. Тухайлбал энэ жил Үйцай, Жэд, Номт Наран гэх мэт хувийн сургуулиуд шилдэгийн игнэнд багтсан байна. Орчин цагийн боловсролын салбар өсөж хөгжсөний 100 жилийн ой эдгээр өдрүүдэд тохиож байна. Энэ хүрээнд нийслэлийн 1-р сургуулийн анхны сурагч, Монгол улсын сургуулийн анхны оюутан бүхийн баас тагсныг төрөлх сургуулийн хамт олон нь хүндэтгэн дурсаж багш нарын баярын өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Баяуулгийн аймгийн 2-р сургуулийн урлагийн танхимд ардын уран зохиолж бүхийн баас тагсан суралцаж байжээ. Сурагчид түүний өвгийг нь битсэн дууг нь дуулж, сургуулийн багш нар нутаг уснаасаа төрөн гарсан авиасныхаа тухай хүүрэн ярьж байна. Баас тагсан оролцсон нэвтрүүлэг ярьцлага бүртээ ээжийнхаа тухай ярих дуртай нэгэн байсан юм. Тэрээр өвгөн болтлоо ээжийнхаа буйранд очиж, сүү үргэж байхыг нутгийн олондоо захиж өгчээ. Ээжийнхаа тэр нутглуулсан газарт очиод сангаа тавиад маш их баяртай бүтсэн. Заавал утах ёстой ээжийнхаа нутглуулсан газрыг гэж яагаад тэгээд нутглуулсан газрыг нь олоод энэ цөксөөс өлгөр буцсан. Тэгэл сан арцаа өгүүлээд их сэтгэл өндөр буцсан. Түүний суралцж байсан сургууль өдгөө 94 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Тэрээр тус сургуулийн анхны сурагч мөн анхны багш нарын нэг билээ. Тимээс баас тагсны 95 жилийн ойгоор лаборатори 2-р сургуулийг түүний нэрэмжит болгосон юм. Мөн 100 жилийн ойн хүрээнд түүний нэрэмжит цагаан тонгийн намар уншлагын танхим нээлттэй хийлээ. Цаашид ер нь бодлоготойгоор энэ ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөрт Бага анги, Дунд анги, Ахлах анги гэсэн чиглэлээр энэ агуу зохиолчийн маань зохиолууд маш ихээр орж ирж судлуулах хэрэгтэй юм байна гэдгийг би энэ 80-ны хүрээнд бас ойлгож авлаа. Энэ жил бүхэн бас гоёны манай 100 жилийн ой болж байгаа болохоор манай хамт олон бүгдээрээ тэр зохиолоос нь судалж байгаа харин би зохиолоос нь охин эрвээхэ хоёр гэж зохиолыг уншсан. Гар гэдэг эрэгтэн бол гай гавья хоёр хоёулангийг тээж явдаг эрэгтэн. Түүнээс болж хүн урд насалчч болно. Түүнээс болж хүн богино насалчч болно. Түүнээс болход гараа өдөрт 40-50 удаа гараа угааж байдаг гэж бичсэн. Бүхийн баас тагсан ан амтан байгаль их дэлхийн хүүхдийн сэдв зохиолын нэр төлөөлөгч юм. Тиймээс сургам хүмүүжүүлэх ажилд баастын уран бүтээлийг ашиглахад таатай байдаг тухай сургуулийн багш нар ярьж байсан. Үндэснээр нэгдийн модод тарих хаянд дарханчууд нэгдэж байна. Ногоон дархан 2032 хөтөлбөрийн хүрээнд хотынхоо 16 байршилд нийтдээ 20 сая модод тарихаар төлөвлөж өнөөдөр эхлүүллээ.
Өнгөрсөн жил дарханчууд 53,000 мод тарьсан. Аянд нэгдснээр 10-аас 20 дахин их мод тарина. Ингэхдээ иргэн бүр нийтийн эзэмшлийн зам талбайд мод тарьж, тарьсан модныхоо тоогоор урамшуулал авах бол байгууллагууд талбайнхаа 10% мод тарих үүрэг хүлээж байна. 2-10 сая модыг бол нийт дарханчууд жилд болгон 10 мод тарина гэдэг ийм хөдөлгөөн өрнүүлж байгаа. Өөрөөр хэлбэл Дархан аймаг 103,000 хүнтэй. За тогтмол суурин байгаа хүний тооцоол одоо нэг 80 орчим мянга гэж тооцоол. Бид Дархан аймгийн хэмжээнд иргэн бүр одоо төрхөөс ахуулаад иргэн бүр одоо 10 мод тарихын хөдөлгөөнийг зарлж байна. Дархан хот үүсснээс хойш 60 жилийн хугацаанд нийт нутаг дэвсгэрийнхээ 23% ногоон байгууламж тарьсан. Гэвч үүнтэй яг ижилхэн хэмжээний талбай цөлжилтөд өртөд байна. Үүнийг бууруулах нэг арга зам нь мод тарих. Тиймээс зулцгийн голд 10 сая иргэн бүр жилд 10 мод тарьснаар 2032 он гэхэд 20 сая мод ургуулж чадна гэсэн тооцоо гарчээ. Төрийн бус байгууллагын зүгээс Дархан уул аймагт за мэрэгжлийн нөхрөлөлтийн холбоо за иргэдтэйгээ хамтраад энэ ажил бол ямар ч гэсэн одоо бид хүн хараагуулын иргэхийн дагуу 1 сая одоо бургас тарих юм үүрэг амлалтаа авах гэж ажиллаж эхэлж байна. Дархан уул аймаг 103,000 хүн амтай. Иргэн бүр мод тарихад оролцох нь чухал. Тарих суулгац арчилж хамгаалах, хашаажуулах хутагтай болгох гээд шаардлагатай асуудлыг зохицоор нь орон нутаг хариуцах юм а. Манай улсын төсвийн гол бүрдүүлэгч нүүрс экспортын тээвэр баруун хязгаар Ховд аймагт хэрхэн үргэлжилж байгаа тухай мэдээллээр хөтөлбөрөөр үргэлжлүүлье. Уулуурхан салбарт нүүрс тээврийн хамгийн урт хатуу учралтай автозамын засварын ажил 90 гаруй хувьтайгаар үргэлжилж тээвэр эхлүүлэх боломж бүрдсэн байна. Манай улсын нүүрс тээврийн хамгийн урт зам ашиглалтанд ороод 10 жилийн хугацаа өнгөрч байна. Ховд аймгийн хөшөөтийн нүүрсний уурхаагаас болгон бомт хүртэлх 311 км автозамыг засварлах ажил 90% гүйцэтгэлтэй явж байна. Мон Эко компани 10 жилийн өмнө 250 сая амэк долллараар энэхүү замыг тавьсан бөгөөд хөшөөтийн уурхааг болгон бомттой холбосон зам Ховд аймгийн 5 сумаар дайр өнгөрдөг. Энэ утгаараа нутгийн иргэд малчид энэхүү замаар зорчин үр шимийг нь давхар хүртсээр ирсэн. 10 гаруй жил ашиглагдсан замын эвдрэл гэмтэл гарах бүрд жил бүр дунджаар 2 тэрэм төгрөгийг зам засвар үйлчилгээний ажил зарцуулдаг байна. Ховд аймгийн мэрэгжлийн элтийн газраас энэ жилээс зам засварын ажлыг шуурхайлах үүргийг зам хариуцч компанид нөгсөн байна. Харин Моинко компани зүгээс Алтайн зам компанитай гэрэлэн зам засварын ажил үндсэндээ дуусах шатанда ороод байна. Одоо энэ чинь нөгөө цагаагарын байдал тэгээл одоо ингээд энэ цар тахалтай холбоотой жоохон удаашширсан. Тэгээд энийг болохоор одоо энэ жилдээ одоо бид нэр хайрга яг юугаар нь нийтдээ одоо энэ чинь хэсэг хэсэг газар нь 4.5 орчим км шоргоор одоо ингээд тэгшлээд нэвтрүүлээд одоо байж байгаа. Манай компани одоо яг ингээд энэ өдрлөлийн төлөө ингээд хариуцал одоо хаана нэвтрүүлэл гарууд яг тэрийг анзлаал тэгээл 22 оны 3 сараас эхлээд одоо бүх бэлтгэл ажиллаа эхлээд 6 сарын 30 гэхэд асфальттай мохочод дуусгах тийм төлөвлөгөөтэй гэрэн хэрэгтэйгаа тэгж ажиллаж байна. Зам дагаж хөгжил гэдэг нь Ховд аймаг бол алсын сомдтой хүртэл бүрэн автозамаар холбогдсон цөөн аймагуудын нэг. Хөшөөтийн уурхаа болгон бомбтой холбосон энэ замч мөн адил нутгийнхны байнгын зорчдог гол замуудын нэг. Тиймээс асар үйлчлэгээгийн хүн нүүрс тээврийн компани хариуцлагатайгаар засч сэлбэж байгаа нь аюулгүй байдал талаас аж чухал ажил болж байна гэдгийг нутгийн иргэд хэлсэн юм а. Одоо яваад энэ зам засвар тавиад сайхан болж байгаа мөн үү? Энэ замын хавар багаар нөхдөд энэ ажил дээр нь сайхан ч өгч байгаа мөн. Сайхан ч болж. Энэ Алтай замынхаа ирээд харин яндалсан биш. Шаруу морохиг яндаллаад одоо гой болж явах бол төвгөө сайхан болсон байна. Машин дэргэн. Энэ жил хамгийн их эвдэрч гимцэн 4.5 км замыг шинчлэн шоро хайргаар нөхөж дөрөх ажлыг хийж гүйцэтгэж тээвэрлэлтийг хэвэн явуулах нөхцөл боломжийг бүрдүүлээд байна. Харин 2022 оны хавраас замын асфальт болон бетон хучилтын ажлыг эхлүүлэхээр төлөвлөсөн байна. Ажлын байр нэмэгдүүлэхэд ард иргэдэд техник тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүлдэг шин хөдөө төсөл Булган аймагт 5 дахь жилдээ үргэлжилж байна. Энэ жилээс улсын хэмжээнд 8 аймагт энэ төсөл төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж эхэлсэн. Хүрээг нь тэлж байгаа хөдөөд ажлын байр нэмэгдүүлэх шин хөдөө хөтөлбөрийг анх 2017 онд улсын хурлын гишүүн Батэрдэн санаачлан Булган аймагт хэрэгжүүлсэн байна. Шинэ хөдөө төслийн хүрээнд 2020 онд хүнсний ногооны зориулалттай 11 трактор ижбүрдлийн хамтаар олгож байсан бол энэ удаа Булган аймгийн 9 сумын малчтын бүлэг хоршоо фермүүдэд хадлангийн зориулалттай ижбүрдэл бүхий трактор олгосон байна.
Малын доод толгой ихсэн бэлчээрийн даас хэтэрсэн. Байгалийн хатланд найдаж суух боломж малчтад алгуулсан. Тиймээс Булган аймагт малчд хоршин нэгдэж, малын тэжээл тариалах нэмэгдсэн байна. Тухайлбал Сайхан сумын 21 малчин өрх нэгдэж, энэ хавраас 100 гаруй гаад малын тэжээл тариалсан байна. Яг ийм үүсгэл олон сумдад бий болжээ. Шинэ өдөө төслөөр олгож байгаа эдгээр тоног төхөөрөмж малчтын хөдөлмөрийг хөнгөвчилж, орлогыг нэмэгдүүлэх үр ашигтай хүртээмжтэй хөрөнгө оруулалт болсон байна. Тодорхой хэмжээний техник хэрэгсэл бол шаардлагатай байгаа. Хэдий манай суманд газар тариалангийн үйлдвэрлэл эрхэлдэг ч гэсэн нөгөө яг цаг зуурын ажлууд нь давхцаж байгаа учраас хураалтан дээр бол үнэхээр хүндрэл очирч байгаа. Булган аймгийн Сайхан сумын манай бүлэг 21 айлын өрх одоо техник төхөөрөмж жаахан дутагдaltaй байсан. Одоо техник төхөөрөмж одоо шинэ өдөөгөөс техник төхөөрөмж жаахан хөсөжсэн. Тэгээд өнөөдөр техник төхөөрөмж аваад Сайхан ирээд авч байгаа даа маш их баяртай байна. Өнгөрсөн жилийн хувьд бас энэ шинэ өдөө төслөө хэрэгжүүлж байгаа энэ малчтаа туслах дээрээс нь газар тариалан үйл садлангаа бэлдэх 6 сумд одоо өгсөн бол энэ жил одоо үлдсэн сумдаа ингээд бүтэн одоо бас тагаат хийж бүртлийг одоо гадны төжил бэлдэх энэ одоо асуудлыг шийдэж байна. Тэгээд энэ одоо их хурлын гишүүн маань бас өнөөдөр ингэ санаачлаад дээрээс нь аймаг орн утгын маань бас дэмжиад ингээд хамтарч ажиллаж байгаа. За мөн энэ үеэр намрын ногоо өдрүүд булганд үйлдвэрлүү 2021 нэгдсэн арга хэмжээ булган сумын цогт хунтайжийн талбай зохион байгуулагдсан. Булган аймгийн 16 сумын нутгийн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуй нэгж болон хувь хүмүүс оролцлоо. Тэлэнг аймгийн Шамар сумд төрсэн, тэндээс зүгийн аж ахуйн одоо суур боловсрол мэдлэгийг эзэмсэн, тэрийгэ хутаг өндөр сумд өргөжүүлээд хэрэгжүүлж явж байгаа. Яг л залуучуудыг энтэй адилхан одоо ингээд хөдөө орон нутгийг сонгоод тухайн орон нутгаа тохирсон бизнесийг эрхлээсэ гэж би бас уриалмаар байна. Миний хувьд тэгээ зүгийн аж ахуйн цөөхөн бүл цөгийг өргөдгөх зорилготойгоор шинэ хөдөө төслийнхэнтэй хамтран ажиллаад эндээс 50 бүл цөгийн санхүүжилтийг авахар алсан. Ундаа усны маань сав байна, энэ пластик сав. За энэ пластик савыг бид нар боловсруулад, хайлуулад энэ шонгийн модыг бүрж одоо хашааны шон гэрийн бол айлуудын хашааны шон энийг бүрээд ингээд одоо газар болдог хэсэг нэг бол бүтнээр нь бүрээд, нэг бол ингээд цулаар нь хийгээд үндсэндээ ард иргэдэд нийлүүлэх гээд ингээд зорж байгаа. Ясыг манах ингэж боловсруулад тэгээд байгалийнхаа одоо хужир, байгалийн хужир байна, халгаа байна, цээний үндэс байна. Энэ хэдийг ойлоод малын юм эрдэс дурах тижээлийг бий болгодог. 11 нэр төрлийн сүүсүм бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэж явж байгаа. Шинэ хөдөөд одоо танат хөрөмж шинжлэх зорилгоор бол хандаж сонгон шалгуулалтын энийг 2 дуустанда тэнцсэн байгаа. Одоо шинэ хөдөө төслийн хүрээнд иргэдэд төмс үслийн нөгөө одоо үйлдвэрлэх зориултаар ижвэрэн одоо техник танат хөрөмж өгж байгаа. За мөн одоо хадлангийн ижвэрэн техник танат хөрөмж өгж байгаа. Эдгээр мэрэгжлэл одоо хөрөнгө оруулалтыг авсан иргэдэд бол бид нар одоо бас хамтраад тэр мэрэгжил эзэмшүүлэх, дээрэс нь техник талд хөрөмжөө одоо ашиглах, засварлах энэ тал дээр нь бас одоо сургалтын дэмжлэг үзүүлэх гэсэн зорилгоор одоо хамтарч ажиллахаар болсон байгаа. Манай хамгийн ихэнх нөгөө шинэ хөдөөгийн хөтөлбөрийн машин техник авсан байна. Одоо бүр ийм том хөвгөө хийж байгаа юм. Тэгэхээр бүр ийм том хөвгөө хийж байна. Ер нь болоод алтан боломж юм аа гэж одоо чи бид нар шатрагнуудыг тариуллаа. Шатрагн дээр чинь хашаагийн бариад өгсөн худгийн за тэгээ суулгацын за зарим газар нь болоод цахилгааны гаргаад өглөө худгийн гаргаад өглөө гэхээр одоо хүн одоо өөрөө чин сэтгэлэл тэнд ажиллах боломж л одоо үлдэж байгаа юм л да. Булган аймагт нэмэн өртөг шингээсэн өрхийн үйлдвэрлэгчид малчтын хоршоо бүлэг нэмэгчээ. Хоёр дахь түүхийд арь ширээ дахин болсруулж газар тариалан зөгий мод үржүүлэг шатрагн дарайлт өссөн байна. Хог хаягдлыг дахин боловсруулад ургамлын бордоо болгон ашиглах боломж байгаа юм а. Энэ чиглэлээр шинийг санаачилдаг аж ахуйн нэгжүүд өнөөдөр Скватрийн талбайд шинэ шийдлээн танилцууллаа. Манай улс жилд 10 сая мал нэдэлдэг. Мал нэдлгааны цэгүүдэд жилдээ 300 мянган тонн хог хаягдл хөрөмтлөгддөг байна. Илзадгаа хаягддаг, булж устдаг малын сэвс болон бусад хог хаягдлыг боловсруулж ургамлын бордоо гарган авч эхэлжээ. Имэл дээр чинь тэгээд үнэр ороод ингээл бүр амар шууд цуглаал ийм байдлаар байдаг юм чинь бид нэг ингээд бордоо болгоод байгаа. Одоо энэ бол маш их хэрэгтэй бүтээгт органик хог хаяг, органик бордоо болж байгаа. Шувууны сангасаар бордоо гарган авч байгаа сайн жишээч бас байна. Түмэн шувууд компанид жилд 25 мянган тонн шувууны сангас хөрөмтлөгддөг. Дийлэнх нь хог болоод хаягддаг байжээ. Харин одоо тэд шувууны сангасаа 100% боловсруулж 2500 тонн бордоо гарган авч байна.
За ялмаг буюу тэр хөрсний бордоо өөрөө органикаараа үүсгэд 300 жил шаардлагатай байдаг. За энэ шаардлагатай тэр компост бордоо болох процессыг Түмэн шууд компанийн 45 хоногт үйлдвэрлэдэг байгаа. Зөвхөн Улаанбаатар хотын хэмжээнд л ихэд жилд 1.4 сая тонн хог хэйдл хөрөмтлөгддөг. Өнөөдрийн байдлаар үүний 4.1 буюу 24% нь л дахин боловсруулж дийлэнхийг нь булж устгаж байна. Хог хэйдлийг дахин боловсруулахын тулд эхлээд иргэд зөв дадалд суралцах хэрэгтэйг хэлж байна. 130-аад дахвар нөөцийн цаг ажиллаж байгаа. Ер нь үнгүй хог болдог. Тэгэхээр үнтэй авч байгаасаар нөгөө төвл та нар өөрсдөө юмудаа англи ялгаад мөнгө болох боломж байна. Энэ мэтлэн хогийг баялаг болох боломж олон байна. Улс даяараа 1 тэрбум мод тарих хөдөлгөөн өрнөж эхэлсэн энэ үед дотоодын компаниуд импортыг орлох бордоо нийлүүлэх боломжтой. Харин одоо ийм сайн жишгийг илүү өргөжүүлэх бодлогоор дэмжих хэрэгтэй гэдгийг тэд хэлж байлаа. 30 гаруй жилийн өрхөн үйлдвэрлэл эрхэлж байгаа одон шимгийг бид цагийн хүрд хөтөлбөртөө онцоллоо. Тэрээр өөртөө ажлын байр гаргаад суух нь хангалтгүй гэж үздсэн учраас орлогынхон тодорхой хувийг тогтмол сайн үйлс зориулж 30 гаруй айлыг гэртээ болгосон байна. Одон чимэг инженер мэрэгжилтэй. Тэрээр 30 гаруй жилийн өмнө сургуулиа төгсөөд мэрэгжлээр ажиллаж болох байсан ч амьдралын шаардлагаар Баян-Онгор аймагт очиж суурьчээ. Ингээд тэр орон нутгад нь том зах зээл байгааг олж харсан байна. Эхэндээ ааруул идэгээ бэлтгэж загсаасан өрмөө борлуулдаг байсан бол одоо тэр өөрийн гэсэн нэрийн бүтээгдэхүүнтэй болжээ. Хүмүүр хандлагаа жаахан л өөрчлөвөл Монгол өрхөөл болгон үйлдвэрлэгч байх боломжтой хэмээн одон чимэг хэлж байна. Өөрийгөө ялчиж өөрийгөө бүтээдэг байхгүй юу? Шөнийн 2-3 цаг хөдөлмөрлөөр нэг 20 талх байр нь, 20 гамбар хайр нь, нэг 20 кг борцог чанна, өмсгтэйгаа чанна. Бизнес хийхэд юу дутаад ийнхэр мөнгө л яриад идэх манай монголчууд те. Оо надад ингээд бизнес хийхээр мөнгө байхгүй, банк зээл өгөхгүй, жидүү зээлэхгүй. Байгалийн хэшигч мөөг үнгүй ээж, жимс үнгүй ээж. Одоо шилбэл сарлахын брэндээ хийхэд бол намар одоо нөгөө хүмүүс ингээд гэр бүлээрээ аялдаг. Яг тэр цагаараа бид нэнс нэрсэн хүсэглийн өсөд хүсэглийнхаа хангаад тайгад очиж бид нэр ансаа төөж ирдэг, чацрагнаа төөж ирдэг. Одоо эрэх жилээс би жимс тарина гэж бодож байгаа. Сэтгэл хаан бол ингээл юм доороос ундраа л байдаг байхгүй. Эднийх өнгөрсөн жил Баян-Онгор аймгаас Улаанбаатарт нүүж иржээ. Тэд сар бүр төлөвлөгөө гаргаж орлогынхоо тодорхой хувийг сайн үйлсэд зарцуулж ирсэн байна. Бусдад тус тэмтэй явна гэдэг баядаг бүтээгч хүний баримтлах ёстой зарчим гэж үздэг байна. Тэгээ одоо өчигдөр нэг 2 хүүхэдтэй ээжид 7 8 9 сарынхаа одоо энэ өрхөн үйлдвэрийнхаа орлогноос илүүчилж байгаа 4 амтай гэр барьж өглөө. Одоо энэ ажлынхаа ажгаар хөрслийн бэрхшээлтэй хүүхдийн айлд байгаа хуучин цэвэрсэн тэргнүүдийг цуглуулж авсараа зэвийн сайхан арилгаа шүршдэг будгаар шүрж будаад шинээр сайхан юу хийгээд нөгөө зөөлөвч мөлөвчийн шинжилгээд нийт 2700 хүүхдийг тэргэн зэртэй олгож өгсөн да бит 2. Жохон завж хөлөө гаргуул ингээд хүүхдийн баривч ойдаг тий сайхан 108 одоо няраа хүүхдэд баривч ойж ээжд нь бэлгэсэн. Ийм хүү шалтагдооч суух биш. Хөлсөө туслуулж хөдөлмөрлөвл боломж хизээд байдгийг одон чимэг болон түүний гэр бүлийнхэн харуулж байна. Тэр цаашдаа өрхийн үйлдвэрлэлээ өргөжүүлж илүү олон хүнд тус хүргэхсэн гэж зорж явдаг тухайга хэлж байлаа. 2019 оноос Монгол Улсын Засгийн Газар бүгд найрамдахаа Австрал Улсын Засгийн Газар хооронд байгуулсан хамтын ажиллагааны хилэлцээрийн хүрээнд дэлгүтцийн хөгжил төсөлөө хэрэгжиж эхэлсэн. Энэ төслийн нэг хэсэг өчигдөр ашиглалтанд орсон байна. Сонгайрханд үргэлж өчигдөр өөрөө нээлттэй гисэн гудамжны гэрэл бол дэлхийн хамгийн хүүтэн нийслэл болох Улаанбаатар хотын дисгэн өвөл халуун зундч дисвэртэй гэрлүүд юм. Австрал Улсын Засгийн Газар 2019 оноос хойш сонгоо арханд үүрэгт яг ийм 2800 гаруй гэрэлтүүлгийг тавьж өгөөд байна. Орой нөгөө 5:30-аас тардаг болгоно. Орой ирэхэд гадаа аймаг харанхуй байдаг нөгөө гээд цэсэрсэн. Гадаа гэрэлтэй болохоор аймаг гоё юм. Урд нь юм гэрэлмэрл байгааг уу таа харахгүй. Остон явахгүй айгүй хэцүү байдаг гэсэн. Одоо л сайхан болж байна. Гэрэлтүүлгийг одоо залуулаа сонгоо арханд үүргийн төгсөлтийн кампан болж ажилтэйг авч явна. За өнөөдөр бид нэр бас энэ ажлыг гэрлүүлэх ажлыг хүлээлгэж өгч байгаа энэ нэрлүүлэг маань бол 1000 цаг ажиллах хүчин чадалтай дээд гэрлүүд байгаа. Хэдэн жилийн өмнө харанхуйгаараа алдартай байсан сонгоо архны гэр ороол сүүлийн 3-4 жилийн хөрөнгө оруулалт хамтын ажиллагааны үр дүнд 98-100% гэрлүүлэхтэй болж байгаа юм. Харин одоо аюулгүй байдлыг сайжруулах дараагийн шатны ажил эхлэнэ гэж дүүргийн засаг дарга ярьлаа.
Энэ гэрэл маань бол 12.8 км одоо бас урттай ийм гэрэл хийгдсэн байгаа. Тэр ирэх жилээс бид нэр дахиад одоо камерыг байршуулах хяналтын камер одоо тий энэ чиглэлрүүгөө шилжих судалгаа тооцоонууд яг хийгдээд явж байгаа. Баян хөшөөдөд төвийг төвшгэлсэн энэ өөрчлөлт гэр хороолын дахин төлөлтийг хийх суур ажлуудын нэг юм. Улс өртэй зөв төлөлт хотын ирээдүйн зөв хөгжилд хөтлөн гэж их сурвалжууд хэлж байлаа. Цар дахлын үед цахим үйлчилгээ идэвхжиж хэрэглээ эрс өсөж байна. Гэвч цахим хэрэглээний аюулгүй байдлаа хангаагүйгээс иргэдэг гэмт хэргийн хохирогч болсоор ирсэн байна. Энэ он гарсаар заллингийн 4000 гаруй гэмт хэрэг бүртгэгдснээс 776 нь цахим орчинд үйлдэгдэжээ. Таны картны пин код хэдвэ? Картнасаа бэлэн мөнгө гаргаад өгөөч гэсэн хин нэгний гуйлтыг нягтлах хэрэгтэйг албаны их сурвалжууд анхааруулж байна. Энгийн нэгэн хүсэлт мэт боловч хүлэн зөвшөөрч тусалсан хүн заллингийн гэмтрэгийн хохирогч эсвэл холбогдогч болох эрсдэл нэмэгдэх болжээ. Тухайлбал олон улсын мөнгөн гойвуулга, онлайн худалдаа, интернет банк болон карт ашигласан заллингийн гэмтрэг нэмэгдсэн байна. Онлайн худалдааг одоо маш их судлах, иргэдийн бичсэн сэтгэгдэл, комитиг унших, тухайн одоо олон худалдааны утсаар холбогдох гол зүгүүл очиж өөртөө уулзаа тий бичлэн уулзаж өдөө төлбөр тооцоо юм хийх мөн түүнчлэн бараагаа ирсний дараа төлбөр тооцоо хийж яхад маш анхаарах хэрэгтэй байна. Санхүү мөнгөтэй холбоотой үйлгээ юм хийж нэгэнд өгөх гэж байгаа бол энийг одоо ямар нэгэн байдлаар амьд харилцаа үүсгэхний үндсэндээ одоо шилжүүлж байгаа л да. Ягд маань энэ гэмтэлгийн хөрш болохоос өөртөө үүсгэн сэргийлэх боломжтой. Та Facebook ашиглаж гин, та утсаа ашиглаж гин, имэйлээ ашиглаж гин, тэг банк руу орж гин. Энэ болгон дээр та өөрөө тэр хэрэглэгчийн нэрээ хийгээд өөрөө пассворд гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол таны өмч. Та өөрөө хариуцлага хүлээгээд тэрийг өөрөө урт аль болох урт тэ том жижиг үсэг орсон юм хүн таахад хэцүү байхаар л яах гэсэн. А хүмүүс ингэдэг яагаад байна вэ гэхээр юм аюу амархан энгийн өөрийнхөө нэрээр ч юм уу тэ утасны дугаараа ч юм хийгээд байгаа учраас одоо муу хүмүүс тэрийг таагаад таны өмнөөс орж таны гүйлгээ хийгээд байгаа байхгүй. Тэрийг л зогсоох хэрэгтэй. Санхүүгийн төлбөр тооцоо гүйлгээг цахимаар хийх нь цар дахлын эрсдлээ сэргийлж цаг хугацаа хэмнэх тусдаач иргэд хувийн мэдээлэл бусдад алдахгүй байх нь чухал юм. Иймээс Монгол банк цагдаагийн ерөнхий газар Монголын банкны холбоо хамтран ятгах тусам нягтлал 2021 аяныг үргэлжлүүлж цахим гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг өргөн хүрээнд зохион байгуулж байна. Цахим гэмтрэгийн улмаас иргэн аж ахуй нэгж байгуулгад учирсан хохирол 2018 онд 9.9 тэрбум, 2019 онд 13 тэрбум, 2020 онд 67.2 тэрбум төгрөгт хүрч өссөн байна. Ирэх үзэгчдээ, үүгээр цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн дотоод үйл амьдралын хэсэг өндөрлөж байна. Одоо үзэгчдийн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулъя. Мэдээллийг та бүхэн төрөхээр томч ариун чимэг студиуд ажиллаж байна. Орой мэдүргэ. Орой мэдүргэ. Одоо мэдээ танилцуулъя. За 90 сурвалжлах сэтгүүлчдийн олон улсын консорциум байгууллага дэлхийн 90 гаруй улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, бусад улс төрчид, урлаг соёлын алдартнууд гээд нийтдээ 330 гаруй нэр бүхий хүний одоо офшор хөрөнгийн 12 сая орчим баримт материалыг Pandora Papers нэрээр өнгөрсөн ням гарагт олон нийтэд ил болгосон. За үүний дараагаар дэлхийн одоо олон орны эрх баригчид уг мэдээлэлд багтсан одоо өөртөө холбоотой баримт материалуудыг бодит бус үнэнтэй нийцэхгүй байна гэдэг үүднээс ницаасан мэдэгдэл гаргаж байна. Тухайлбал Йорданы хаан 2-р Абдулла, Британий ерөнхий сайд Борис Джонсон, Оросын ерөнхийлөгч Владимир Путин нар татваргүй бүсэд нууц хөрөнгөө нуусан гэх мэдээллийг няцаасан мэдээлэл гаргажээ. Йорданы хааны ордон Абдулла хаан хилийн чамдад өмч хөрөнгө эзэмшиж байгаа нь зохисгүй ер бусын зүйл биш гэж мэдгдсэн байна. Харин ил болсон баримтанд Йорданы хаан 1999 онд төрийн эрхийг авснаасаа хойш Британи, Америкийн үл хөдлөх хөрөнгийн зах зээлд 100 сая Америк долларын хөрөнгө нууцаар зарцуулсан тухай баримт багтсан байнамаа. Мөн энэ үеэр Кремлийн хэвлийн төлөөлөгч Песков, ерөнхийлөгч Путин болон түүний ойр тойрны хүмүүстэй холбоотой нууц мэдээлэл ил болсны дараа уг мэдээллийг нотлогдоогүй, мэдээллийн үнэн бодит хэсгэд эргэлзэж байна. Бид татваргүй бүсэд ерөнхийлөгч болон түүний тойрон хүрээлэгчдийн ямар ч нууц хөрөнгийг одоогоор олж хараагүй гэж мэдгджээ. За Чехийн одоогийн ерөнхий сайд Францад 12 сая Америк долларын үл хөдлөх хөрөнгө авсан тухай баримтыг энэ 7 хоногт болох сонгуульд нөлөөлөх гэсэн оролдлого гэж нэцааж байна.
За мөн засгийн газрынхаа олон сайдын хамтаар одоо нэр холбогдсон Пакистаны одоогийн ерөнхий сайд уг мэдээллийг мөрдөн шалгуулна гэж мэдгджээ. За харин Азербайджааны ерөнхийлөгч Илхам Алиевийн гэр бүл тойрон хүрээлэгчид офшор компаниараа дамжуулж Британд 400 сая Америк долларын үл хөдлөх хөрөнгө авсан тухай мэдээлэлд одоогоор хариу өгөөгүй байна. Үүнээс гадна Украины ерөнхийлөгч Зеленский, Британы ерөнхий сайд асан Тони Блэр, Колумбийн дуучин Шакира, Германы супер модель Клаудиа Шифер зэрэг улс төр урлаг соёлын алдартнууд татвараас зайлсхийж офшор бүсээр дамжуулан хилийн чангад үл хөдлөх хөрөнгө худалдаж авсан баримтууд ил болоод байна. За Pandora Papers нэрээр 12 сая гаруй баримт материалыг ил болгосон түүхэнд хамгийн олон тооны материал задруулсан алхам болж байна. За эдгээр материалыг олон нийтэд ил болгоход 117 улсын BBC, Washington Post зэрэг хэвлэл мэдээллийн 140 гаруй байгууллагуудын 600 орчим сэтгүүлч оролцож татваргүй бүсүүдэд байрладаг 14 санхүүгийн байгууллагаас алдагдсан 12 сая орчим баримт материалыг нэгтгэж боловсруулжээ. Үүний дүнд Виржини арлуудад Арабын нэгдсэн Эмират, Швейцар, Сингапур дахь татваргүй бүсэд бүртгэлтэй 1000 орчим офшор компаниг илрүүлсэн байна. Дээрх 12 сая баримт материалд дэлхийн 90 гаруй улсын 336 улс төрч төр засгийн өндөр албан тушаалтнуудын нууц хөрөнгийг ил болгожээ. За тэднээс 35 нь одоо улс орон удирдах, засаглаж байгаа удирдахч болон өмнө нь төр засгийн эрх барьж байсан улс төрчид багтсан байна. Япон улсын шинээр сонгогдсон ерөнхий сайд Кишида Фумио бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа эхний өдрөө Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байдентай утсаар ярилаа. За энэ үеэр хоёр тал холбоотны харилцаагаа бэхжүүлэх, энэтхэг номхон далайг чөлөөт нээлттэй болгох, за хятадын өргөжийн тэлэлт Умард Солонгосын цөмийн зэвсгийн аюул зэрэгтэй тэмцэхэд нэгт хамтран ажиллахаар тохирсон байна. Кишида Япон улсын засгийн газрын тэргүүний хуваар анхны гадаад улсын төрийн тэргүүнтэй ярьсан нь энэ юм аа. Түүний энэ алхам Япон улсын Америк нэгдсэн улстай хөгжүүлж ирсэн холбоотны харилцаанд өндөр ач холбогдол өгдөг, өмнөх засгийн газруудын бодлого хэвээр байгааг илтгэсний зэрэгцээгээр энэтхэг номхон далайн бүсийг чөлөөт нээлттэй болгох, Вашингтоны санаачилгыг хэрэгжүүлэх ирмэлзэлтэй байгааг илэрхийлж байна. Цагаан ордны тэргүүнч Японыг хамгаалах Америкийн үүрэг амлалт хэвээр байгааг дахин нотолсон байна. Мөн хоёр тал Умард Солонгост тулгаалагдсан Япон иргэдийн асуудлыг шийдвэрлэхэд хамтран ажиллах шаардлагатай гэдэг дээр санал нэг байгаагаа илэрхийлжээ. Бид Япон-Америкийн холбоотны харилцааг өргөжүүлэх, энэтхэг номхон далайн бүсийг чөлөөтэй нээлттэй болгоход хамтын ажиллагаагаа нэгт уялдуулахыг илэрхийлсэн. Үүний зэрэгцээ ерөнхийлөгч Байден Синкаку арлын тухай Япон-Америкийн аюулгүй байдлын гэрээний 5 дугаар заалтыг хэрэгжүүлэх зэрэг Японд өгсөн батлан хамгаалалт хамлалтынхаа талаар хүчтэй байр суурь илэрхийллээ. Хятад Умард Солонгос гих мэт хөрс зэрэгэлдээ бүс нутагтаа тулгарч байгаа сорилтуудыг шийдвэрлэхийн тулд бид нэгт хамтран ажиллах болно гэдгээ харилцсан нотоллоо. Мөн хоёр тал Умард Солонгос тулгаалагдсан Япон иргэдийн асуудлыг шийдвэрлэхэд хамтран ажиллах шаардлагатай гэдэг дээр санал нэг байгаагаа илэрхийлжээ. Үүний зэрэгцээ Кишида улс орны өмнө тулгарч байгаа сорилтууд буюу COVID-19 цар тахлын тархалтыг сааруулах даван гарахад гол анхаарлаа хандуулж байна. За Кишида Фумио нь өнгөрсөн 7 хоногт болсон эрх баригч намын даргаын сонгуульд ялж энэ 7 хоногийн даваа гарагт Япон улсын 100 дахь ерөнхий сайд болсон юм а. Тэрээр 10 дугаар сарын 31-нд бүх нийтийн сонгууль явуулахын тулд энэ сарын 14-нд парламентын доод танхимаа огцруулахар төлөвлөж байна. Мөн энэ баасан гарагт парламентын чуулганд засгийн газрын бодлого зорилтыг танилцуулж анхны үгээ хэлнэ. Үүний дараагаар Японы шин засгийн газрын бодлого илүү тодорхой болох юм а. За Европын улс орнуудад байгалийн хий болоод цахилгаан эрчим хүчний үн огцсон өсөж эрчим хүчний хомсдол бий болох төлөвтэй байна. За эрчим хүчний үнийн өсөлтийг бууруулахад ямар одоо хариу арга хэмжээ авах вэ гэдэг энэ асуудлаар Европын холбооны гишүүн улс орнуудын сайд нар өчигдөр Люксембургт хэлэлцлээ. Гэвч Европын холбооны байр суурь энэ асуудал дээр хуваагдмал байна. Европын сангийн сайд нар уулзсан ч өөр өөрсдийн ашиг сонирхлын үүднээс байгалийн хийн үнийг барих эрчим хүчний хомслоос гарах чиглэлд арга хэмжээ авахыг санал болголоо. Тухайлбал Франц, Испан энэ хямралд Европын холбооны хэмжээнд арга хэмжээ авч зах зээлийн зохицуулалтаа эргэн арах холбооны хэмжээнд байгалийн хийн стратегийн нөөц бүрдүүлэхийг шаардж байна. Өөрөөр хэлбэл байгалийн хий нийлүүлэгчтэй нэг шугамар харилцах сонирхолтой байна. Гэвч зарим гишүүн улс орнууд хийн үнийн хөргөдлийг хязгаарлах нэгдсэн арга хэмжээнд орох сонирхолгүй байна. За байгалийн хий нийлүүлэлт багсаж хомсдол үүснээс улбаатай үнийн өсөлт эрчим хүчний үн энэ онд тасралтгүй өсөхөд нөлөөлсөн. Нөгөө талаар олон улсын түвшинд эрчим хүчний эрэлт өссөн, хөл хорой хязгаарлалтын дараа эдийн засаг гинт сэргсэн, цагурын өөрчлөлтийг сааруулах зорилгоор түүхийн нүрсний хэрэглээг хязгаарлах болсон зэрэг хүчин зүйлс нөлөөлж байна. За Орос тэргүүтэй байгалийн хийн гол нийлүүлэгч улс орнууд дотоодынхоо хийн нөөцийг хангах алхам хийж байгаа нь ч бас
энэ хямралд нөлөөлж байна. За энэ байдлыг харгалзан Европын зарим орны эрх баригчид эрчим хүчний хомсдлын улмаас цахилгаан тасалдаж үйлдвэрүүдийг зогсоохоос аргагүй төрч болзошгүйг анхааруулж эхэллээ. За Европын том зах зээл эрчим хүчний хямралтай тулгарч байгаа нь дэлхийн бусад улс орнууд ч бас сөргөөр нөлөөлж болзошгүйг эдийн засагчид сануулж байна. Европын холбоо өвлийн нийт хүйтнээс өмнө хийн нөөцөө нэмэгдүүлэх эрчим хүчний хэрэглээг бууруулах арга замуудыг эрэлхийлж байна. За эрчим хүчний энэ хямралаас үүдэж байдал хүндэрч байгаа ганцхан жишээ одоогоор Европын холбооны хэмжээнд 3 сая гаруй айл өрх гэр орондоо халаалт авч чадахгүй төрчээ. За Герман улсад гэхэд байгалийн хий эрчим хүчний үн 4.7 хувиар өссөн байна. Европын холбооны эми агентлаг коронавирусний эсрэг Pfizer вакцины нэмэлт тунг 18 болон түүнээс дээш насныханд хийхийг зөвшөөрч байна. Харин Pfizer болон Moderna-гийн вакцины бустер буюу нэмэлт тунд дархлааны тогтолцоо нь суларсан хүмүүсийг хамруулах зөвшөөрөл олгосон байна. Тус байгууллага дархлаа нь хит суларсан хүмүүсийн хувьд 2 тун вакцины хангалттай хэмжээний эсрэг бит үүсэхгүй байж болох талтай учраас 2 дахь тунгаа хийлгэснээс хойш 28 хоногийн дараа нэмэлт тунг хийж болно гэж зөвлөж байна. Мөн Pfizer вакцины үр нөлөөг харуулж байгаа баримт мэдээлэлд тулгуурлан дархлааны хэвийн тогтолцоотой иргэдэд 3 дахь тунг хийхийг зөвлөж байна. Өөрөөр хэлбэл 18 болон түүнээс дээш насныханд 2 дахь тунгаа хийлгэснээс хойш 6 сарын дараа нэмэлт тунг хийхийг Европын эми агентлаг зөвлөж байна. Одоо Европын эми агентлаг Америкийн биотехнологийн Moderna компанийн вакциныг 18 болон түүнээс дээш насныхны нэмэлт тунд хэрэглэх зөвшөөрөл олгох үүднээс мэдээллийг судалж байна. За Европын улс орнуудаас Франц, Герман улсууд өндөр настай иргэд болон бусад халдвар авах өндөр эрсдэлтэй бүлгийн хүмүүст нэмэлт тунг хийх зөвшөөрөл олгоно гэдгээ өнгөрсөн сард мэдгдсэн. За Европын холбоо өмнө нь бустер буюу 3 дахь тун вакциныг хийх гэхээсээ илүүтэйгээр болцооныхан хэрээр олон хүнийг коронавирусны бүрэн тунд буюу одоо 2 тунд хамруулах нь зүйтэй гэсэн байр суурь баримтлаж байсан юм а. Энэ 7 хоногт 2021 оны Нобелийн шагналтнуудыг зарлж байна. Өнөөдөр Нобелийн физикийн салбарын шагналт нь тодорлоо. 2021 оны Нобелийн физикийн салбарын шагналыг Япон, Герман, Италийн 3 эрдэмтэн хувааж хүртгээр болж байна. Японы эрдэмтэн 90 настай Суюкуро Манабе, Германы эрдэмтэн Клаус Хаселманар дэлхийн цагварын физик загварчлал хувьсах хэмжигдэхүүнийг хэмжих дэлхийн дулаарлыг бодитоор урьдчилан таамагласныхаа төлөө хүртэж байна. Харин Италийн эрдэмтэн 73 настай Жоржио Паризи атомаас гариг эргэсэн хэмжээс хүртлэх физик системийн эмх замбраагүй байдал хэлбэлзлийн харилцан үйлчлэлийг нээснийхээ төлөө Нобелийн энэ оны физикийн салбарын шагналыг хүртэж байна. Шагналын хороо Япон, Германы эрдэмтэд дэлхийн уур амьсгал түүний хүн төрөлхтөнд хэрхэн нөлөөлж байгаа талаарх бидний мэдлэгийн суурийг тавьсан гэж тодорхойлжээ. За нэг салбарт ажилладаг хэд хэдэн эрдэмтэн Нобелийн шагналыг хувааж хүртэх нь түгээмэл байдаг. Энэхүү нэр хүндтэй шагналыг алтан медаль 10 сая швед крон буюу 1.1 сая Америк доллар дагалддаг юм байна. Мөнгөн шагналыг 3 эрдэмтэнд тэнцүү хувааж өгөх юм байна. За уламжлалаар бол шагналыг санаачилсан Альфред Нобелийн насварсан өдөр буюу 12 дугаар сарын 10-ны өдөр шведийн нийслэл хотноо гардуулдаг. Энэ жил цар тахлын улмаас шагнал гардуулах ёсолыг зохион байгуулахгүй. За эрдэмтэд шагналаа өөрөөрийн эх орондоо хүлээж авах тухай мэдээлэл гарчээ. За Нобелийн шагналыг дэлхийн хэмжээнд хүн төрөлхтний төлөө хийсэн судалгаа, нээлт, бүтээл толгодог учраас дэлхийн хамгийн нэр хүндтэй шагналд тооцогддог юм а. Олон улсын үйл амьдралын мэдээллээс танилцууллаа. Баярлалаа. Одоо үзэгчдийн анхаарлыг цаг агарын дэлгэрэнгүй мэдээлэл хандуулж байна. Цаг агарын хөтлөгч Отгон Баяр мэдээллийг хүргэнэ. Арим дүр үзэгчдээ 10 дугаар сарын 5-аас 6-ны өдрийн цаг агарын мэдээллийг танилцуулъя. За өнөө нөхөж тавал их их нутгаараа цаг агаар тогтун байна. За үүлний маасны хувьд бол их их нутгаараа солигдмол үлдээ. Хурд ундасны хувьд бол шөндөө нийт нутгаараа хурд ундас орохгүй. За харин маргааш өдөртөө баруун аймагт нутгийн баруун хэсгээр хурд ундас орно. За бус нутгаараа хурд ундас орохгүй. Салны чиглэлийн хувьд бол их их нутгаараа баруун өмнөөс секундэд 5-аас 10 метр хүрч зөөлн тогтун сэтгэлж байгаа хэдий ч. За Алтайн салбар уулсаараа салх секундэд 12-аас 14 метр хүрч ширүүлсэн. Агаарын температурын хувьд бол гоён бус нутгийн өмнөсгэр шөндөө тгээс 5 градус дулаан, за өдөртөө бол өмнөх өдрөхтэй харьцуулахад 4 градусаар дулаарч 15-аас 20 градус дулаан байна. Харин Алтай хангай хөвсгөлийн уулах хаг нутаг, Завхан голын хүрэн бэлчэр, Идэртис, Игүүр, Замун байдар голын хөндөйгөр шөндөө 8-аас 13 градус хүйтэн, за өдөртөө мөн 4 градусаар дулаарч 6-аас 11 градус дулаан байна. Бусдын шөндөө 4 градус үднээс 1 градус дулаан, өдөртөө 3 градусаар дулаарч 10-аас 15 градус дулаан махна. Одоо үзэгч та бүхэн дэлгэцнээс нийт нутгийн цагийн агаар мэдээллийг
хүлээн авч үзнэ. Өдөрт чөндө 3 градус хүйтэн, өдөртөө 5 градус дулаан. Улаан гомч чөндө 3 градус хүйтэн, өдөртөө 8 градус дулаан. Ховдод чөндө 2 градус хүйтэн, өдөртөө 8 градус дулаан. Алтайд чөндө 4 градус хүйтэн, өдөртөө 10 градус дулаан. Улаанбаатар чөндө 5 градус хүйтэн, өдөртөө 10 градус дулаан. Тосон Цэнгэл чөндө 9, өдөртөө 9 градус дулаан. Баянхонгор чөндө 4 градус хүйтэн, өдөртөө 13 градус дулаан. Мөрөн чөндө 6 градус хүйтэн, өдөртөө 11 градус дулаан. Хатгал чөндө 8 градус хүйтэн, өдөртөө 6 градус дулаан. Цэцэрлэг чөндө 2 градус хүйтэн, өдөртөө 12 градус дулаан. Хар хорн чөндө 1 градус хүйтэн, өдөртөө 13 градус дулаан. Арваа хэр чөндө 1 градус хүйтэн, өдөртөө 13 градус дулаан. Болгон чөндө 6 градус хүйтэн, өдөртөө 12 градус дулаан. Дарханд чөндө 2, өдөртөө 14 градус дулаан. Эрдэнэтэд чөндө 2 градус хүйтэн, өдөртөө 11 градус дулаан. Чорт чөндө 1 градус хүйтэн, өдөртөө 15 градус дулаан. Сквадр чөндө 1 градус орчим, өдөртөө 14 градус дулаан. Зүүн хараад чөндө 2 градус хүйтэн, өдөртөө 16 градус дулаан. Зуун модод чөндө 1 градус орчим, өдөртөө 12 градус дулаан. Баг нуур чөндө 4, өдөртөө 13 градус дулаан. Чингис чөндө 2 градус хүйтэн, өдөртөө 16 градус дулаан. Баруун уртад чөндө 1 градус орчим, өдөртөө 15 градус дулаан. Чабасан чөндө 1, өдөртөө 16 градус дулаан. Мандалгод чөндө 1 градус орчим, өдөртөө 15 градус дулаан. Далан задагдад чөндө 3, өдөртөө 16 градус дулаан. Хам богдод чөндө 4, өдөртөө 17 градус дулаан. Сайн шандад чөндө 3, өдөртөө 15 градус дулаан. Замын уудад чөндө 3, өдөртөө 14 градус дулаан. Улаанбаатар хотод чөндө 1 градус орчим, өдөртөө 13 градус дулаан. Урагшлуулан Улаанбаатар хотын цагийнхаар мэдээллийг илүү дэлгэрэнгүй байдлаар танилцуулъя. За, лхав голон пүрүү гарагт шөндөө багавтар үйлдэл байж 1 градус орчмоос 2 градус дулаан байна. Өдөртөө үүл багасаж 13-аас 14 градус дулаан. Харин Баасан гарагт шөндөө ялангуй хурд онцорж 4, өдөртөө хурд онцорж 9 градус дулаан. За, Бям гарагт шөндөө ялангуй хурд онцорж 1 градус хүйтэн, өдөртөө засарж 2 градус дулаан бахвал, за, Ним гарагаас агарын температур эрс сэрүүлж шөндөө үлчиж 7 градус хүйтэн, өдөртөө үлчиж 4 градус дулаан бахна. Үзэгч та бүхэн цагийнхаар дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гарагийн дугаарыг үзүүллээ. Хөтөлбөртэй хамтдаа байсан баярлалаа. Сайхан амарсан.